Ер нь бол одоо ховд яг Улаанбаатар хотын дараагаар одоо орох тий Улаанбаатар хоттой бараг адил дүүрт очих утаатай болчиход байгаа. Бид нэр бас энэ зайлшгүй бол одоо гэр хорооллыг одоо дахин төлөвлөлтөнд оруулах, аль эсвэл одоо гэр хороолтын яндан нэмэхгүй бай. Дээрээс нь бол одоо энэ дулаалгын асуудлыг бол бас ич өрнөр нь шийдэх энэ чиглэлийн ажлыг бас одоо мэргэжлийн компаниудтай хамтар зохион байгуулах гэсэн ийм бол одоо санал бодолтой байгаа. Тэгэхээр өнөөдөр бол яг энд ингээд танилцуулж байгаа Вазалт Үйл компани одоо Канад технологиор баригдсан одоо энэ хаус дээр орж ирээд ингээд үзээ хараад байж байна тийм үү. Тэгэхээр энд бол бид нэр ердөөсөө одоо Монголын хэмжээнд гал дэмждэггүй одоо ганц дулаалгын материал үйлдвэрлэдэг үндэсний компани ийм одоо шийдлүүд байж болох юмаа гэдгийг бол одоо ингээд одоо иргэдэд танилцуулж штэ. Эндээс бол одоо бас нэлээд үр дүнтэй олон санаануудыг бас олж харж байна. Ер нь бол энэ шилбэл сая одоо энэ байгууллагын одоо дарга одоо бас хэлж байгаа үгийг сонсоод тийм аа. За ер нь бол одоо энэ та бүхний танилцуулж байгаа танилцуулгыг сонсоод ер нь цаашдаас орон нутагт энэ дулаалгын материалыг ашиглаад ер нь бол энэ утааны одоо эсрэг томоохон одоо арга хэмжээг зохион байгуулах, үр дүнтэй зохион байгуулах юм боломжтой юм байна гэдгийг бол бас ойлгож харж байна тий. За манай Ховд аймгийн тухайд бол баруун бус нутгийн төв хэсэг тийм аа. Тэгээ ер нь бол бусад аймагуудтайгаа хамгийн одоо дид үт сайтай ийм аймаг. Овс аймагтайгаа бол одоо засмал замаар холбогдохын бүтээн байгуулалтын ажил нь одоо эхлээд явж байна. Дээрээс нь Баялгүйтэйгээ холбогдсон, Говалтаатайгаа холбогдсон завхан руу бол бас бүтээн байгуулалтын ажлаас үргэлжлэн явж байгаа. Ер нь цаашдаа бол баруун бусын төв гэдэг утгаараа Ховд аймагт хэрвээ үйлдвэр байгуулах юм бол олон боломжуудыг Ховд аймгийн зүгээс бас үйлдвэр эрхлэгчтэй олгож байгаа. Жишээлбэл Ховд аймаг бол бас зээлийн хүүгийн одоо дэмжлэгийг олгоё. Яг Ховдод ажлын байр бий болгож байгаа үйлдвэр эрхлэгч зээлийн хүүгийн тодорхой хэмжээний хүүг нь эрсдлийн бас хуваалцъя гэдэг байдлаар бас бодлого гаргаа явж байна. Дээрээс нь бол үйлдвэр технологийн парк дээр хэрвээ үйлдвэрээ байгуулах юм бол тэнд байгаа инженерийн дид үтсхийн газрыг одоо үн төлбөргүйгээр олгох энэ одоо бодлогыг гаргаж байгаа. Тэнд бол зам харилцаа нь байж байгаа. За холбоо тохиолол нь байж байгаа. Дулаан уурн байж байгаа тийм ээ, цахилгаан нь байж байгаа. Бүх дид үтсэн шийдэгдсэн. Дээрээс нь хэрвээ манай үйлдвэр технологийн парк дээр үйлдвэрлэлээ байгуулах юм бол бид нэр татварын олон төрлийн хөнгөлтүүдийг авах боломжтой байж байгаа. Тэнд орж ирсэн бүх одоо үйлдвэрийн шугамуд бол одоо гайлын болон одоо нэмэгцээр өртгийн албан татваруудаас чөлөөлөгдөж байгаа. За дээрээс нь тэнд нөгөө бүсийн аслын бол одоо бас хөнгөлтийн татварын хөнгөлтүүдийг эдэлж байгаа. За дээрээс нь үл хөдлөхийн татвараас тэнд одоо баригдсан үйлдвэр бол одоо бүрэн чөлөөлөгдөж байгаа ч гэдэм үү. Олон одоо хөнгөлтийг бол олгож байгаа. Энэ нь бас одоо үйлдвэр эрхлэгчдэд бас одоо дэмжсэн ийм одоо томоохон арга хэмжээ болж байгаа гэж үзэж байна.